Хятадын Коммунист намын сахилгын хяналтын төв комисс гэж байдаг. За энэ бол авилахтай тэмцэх газар нэ гэсэн үг. За тэгвэл сахилгын хяналтын төв комисс яг өөрийнхөө байгууллагын хилцээний зарим дарга нартай хариуцлага тооцож шалгаж эхэлсэ гэдэг мэдээллийг Epoch Times сондорд өчжээ. За нийтдээ сахилгын хяналтын төв комиссийн дор үйл ажиллагаа явуулдаг 3 том албан тушаалтныг авилгын буюу сахилгын батхын хэрэгээр шалгаж байгаа юм байна. За нёгийг нь Коммунист намаас бол хөөсөн. За хоёр хүнийх нь хэргийг бол шалгаж байгаа юм байна. За түүнчлэн Өвөр Монголд 4 албан тушаалтныг мөн албан тушаалаас нь төтгөлзүүлж авилгын хэрэгээр шалгаж байгаа гэж Epoch Times сондор бол бичсэн байна. За Ши Чинпин засгийн эрхэмд гарч ирээд намын сахилгын батыг дээшлүүлэн ёс зүйн энэ дүрм журм стандартыг бол дээшлүүлнэ гэдэг ийм бодлого хэрэгжүүлсэн. За энэ бол хоёр талтай гэж байна. Нэг талаараа Ши Чинпин эрх мэдлээ баталгаажуулахын тулд Хятадын Коммунист Ном доторх бусад сөргөлтөгч фракц бүлэглэлүүдийг нохчин дарахад энэ авилгын эсрэг аяныг бол ашиглаж гин гэж. А нөгөө талаар үнэхээр Хятадын Коммунист Ном чинь өөрөө бас авилгатай авилга нь мар уламжлал болцсон шаху ийм системтэй энэ авилгын эсрэг тэмцэх зориг шулуутсан байж болно гэж тайлбарлалт. За аль талаас нь бас тайлбарлаж бол. За ямар ч байсан өнгөрсөн хугацаанд Хятадын Коммунист Номын сахилгын хяналтын төв комисс нийт намын болон төрийн орон нутгийн нийт 5 сая гаруй албан тушаалтныг шалгаж хариуцлага тооцсон байдгийн. За энэ дундаа Epoch Times сондор бичснээр бол 553 дэд болон орлогт сайдын төвшний албан тушаалтнуудыг өнгөрсөн хугацаанд шалгаж хариуцлага тооцсон гэж. Тэр яа харахгүй нэлээд өргөн хүрээтэй ийм ажиллагаа болсон шүү гэдгийг онцолжээ.